Өвчнөөс эрлээ нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыг бид нар Москва хотноос олсон худалдаа эдийн засаг шинжилгээ ухаан техникийн хамтын ажиллагааны Монгол Улсын засгийн газар хорондын комиссийн 24-р хуралдаанаас бэлтгэлээ. Цаг үеийн нөхцөл байдлаар шалтгаалаад Оросын талаарх мэдээлэл зарим хүн тун эмзэг хандах болсон. Гэвч Оросын холбооны улс болон бүгд найрамд Хятад ард улс бол манай мөнхийн хөрш. Монгол орны газар зүй энэ байршил манай улсын их олон салбарт тусглаа үзүүлдэг. Тухайлбал бид нүүрсээ дэлхийн хамгийн том гангийн үйлдвэрлэгч хэрэглэгч болсон. Хятадд экспортонд гаргаж төсвийн ихэнх орлогоо эндээс бүрдүүлдэг. Харин газрын төсний бүтээгдэхүүнийхээ бараг 98% Оросын холбооны улсаас авч байна. Яагаад энэ баримтыг нэвтрүүлгийн ихэнд онцлол нь дурдж байгаа вэ гэвэл өөр ямар улстай газрын тус нүүрсний худалдаа хийх илүү сайн сонголт өнөөдөр бидэнд байгаа билүү? Өнгөрсөн жил Улаанбаатар хотноо Монгол Улсын засгийн газар хорондын комиссийн хуралдаан болсон тул энэ жил хуваарийн дагуу Москва хотноо хуралдлаа. Цаг үеийн нөхцөл байдал ямар байсан ч гэлээ хөршүүдтэйгээ ажиллаа өргөжлүүлэх яриа хэлцээний тогтсон механизм бол засгийн газар хорондын комиссийн хуралдаан байдгаа. Манай улсаас 40-д хүний бүрэлдэхүүнтэй баг хуралдаанд оролцохоор Москваг зорлоо. Засгийн газар хорондын комиссийн Монголын хэсгийн даргаар Улсын хурлын гишүүн, Эдийн засгийн хөгжлийн сайд, Шадар сайд, Хүрл Батар, төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд гадаад харилцаа, эрчим хүч, зам тээвэр, хөдөө аж ахуй, төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар, мал эмнэлгийн ерөнхий газар, спорт, усны газар гээд хөрштэй хамааралтай ажилтг салбарын удирдлагууд бүгд тогтсон. Ковидээс хойш ийм олон хүний бүрэлдэхүүнтэй баг Оросод ер нь ажиллаагүй болов. Улаанбаатар Москвагийн чиглэлийн шууд нислэг цуцлагдсан тул бид эхлээд Улаанбаатараас Улаанүүд, Улаанүүдээс Оросын дотоодын нислэг Сибирский Airlines-ийн онгоцоор Москвад буусан. Өмнөх хуралдаанууд албаны өмнөөс төлөвлөсөн асуудал яаж шийдэгдэх нь бараг л тодорхой нөхцөл донд болж ирсэн бол харин энэ удаагийн олон улсад Орос ганцаарсан Оросын зах зээлд Монголын бараа таваар хэрэгтэй боломж авилт асуудлыг хин эндээ ашигтай шийдэд явъя гэдэг уур амьсгал донд болж өнгөрлөө. 2022 оны эхний 10 сарын байдлаар хоёр орны хоорондын худалдааны эргэлт бол 2 тэрбум Америк доллар давсан. Үүнээс 2 тэрбум 70 сая долларын эргэлтэнд хүрсэн мөртлөө 2 тэрбум доллар нь Оросын экспорт, манай импорт. Орос руу гарч байгаа экспортынх нь манай хэмжээ бол 70 сая доллар. Ингээд үзэхээр хэтэрхий харьцаа бол алдагдсан байна. Манад худалдааны хувьд бол дэндүү алдагдалтай бизнес хийгдэж байгаа гэсэн үг. Тэгээд уг шалтгаан нь юу гэхээр манай бараа бүтээгдэхүүн аргад өндөр татвартай. Өндөр татвартай байгаа учраас энэ экспорт өсөхгүй харин ч буух хандлагатай байгаад байгаа учраас энэ засгийн газрын комиссийн гол яриа бол энэ хэсэг дээр оршисан байна. Эдийн засгийн хөгжлийн сайдын онцлон яриад байгаа энэ баримтыг одоо баг зэрэг дэлгэрүүлэн тайлбарлая. Одоо бид та бүхэнд манай хоёр улсын хооронд сүүлийн 5 жилийн хугацаанд хийгдсэн худалдааг тоон дүнгээр товч танилцуулъя. 2017 онд нийтдээ манай хоёр орны хооронд 1.2 тэрбум долларын худалдаа хийгдэж байсан. Тэгвэл үүний бараг 92% нь импорт байжээ. Тэгвэл энэ оны эхний 9 сарын байдлаар 2 тэрбум долларын худалдаа хийж үүний мөн 1.9 тэрбум нь импорт эзэлж байж. Өөрөөр хэлбэл бид нар валюта барьж очоод Оросын холбооны улсаас энэ их мөнгөндөө газрын тас худалдаа авсан. Монгол Оросын хооронд хийгдсэн худалдааны бүтцэд 5 жилийн хугацаанд өөрчлөлт ороогүй гэсэн үг. Манай талаас харин засийн хөтөөр Баяжмал, Гент болтын хөтөрл өмнө баг зэрэг хэмжээтэй гаргадаг байсан. Иймд худалдааны энэ тэнцвэргүй байдал дараагийн 5-10 жилд ч гэсэн үргэлжилж болохгүй гэдгийг бид өнөөдөр хамгийн их ярьж байлаа. За, ер нь бол энэ удаагийн 24-р удаагийн хуралдаанаар эргэсэн гол асуудал бол манай улс Оросын холбооны улсаас өндөр мөнгөн дүнгээр газрын төсний бүтээгдэхүүнийг худалдаа авдаг. Хариуд нь бараа бүтээгдэхүүнийг экспортод гаргахад Оросын тал
30-60% татвар авдаг. Тэгвэл худалдааны салбарт харилцан ашигтай байх зарчмыг баримтлаа. Энэ татврын хувь хэмжээг бууруулъя гэдгийг хоёр тал санал нэгтлээ. За үүнээс гадна бас хилцэн шийдвэрлсэн нэг гол асуудал бол дулааны 3 дугаар цахилгаан станцын техникийн шинжилгээний ажлыг Оросын улбаны улстай хамтран эхлүүлээ. Эгийн голын улсын цахилгаан станцыг барьж байгуулах Улаанбаатар хувь нийлүүлсэн төмөр замын техникийн шинжилгээ хийж эдийн засгийн хувьд харилцан ашигтай ажиллах дэд бүтцийг яаралтай урагшлуулъя. За өмнө хийгдэж байсан Улаанбаатар Москва, Москва Улаанбаатар чиглэлийн шууд нислэгийг дахин сэргээх гэсэн үндсэн асуудлуудыг энэ удаагийн хуралдаанаар хэлцэж байна. Энэ удаагийн засгийн газар хоорондын комиссийн хуралдаанд эдийн засгийн хөгжлийн ам, гадаад харилцаа, эрчим хүч, зам, тээвэр, хөдөө аж ахуй, боловсролын сайднаар оролцсон. Өөрөөр хэлбэл харьцангуй их хамааралтай ажилладаг салбарынхан Москвад асуудлаа хилцсэн. Эрчим хүчний салбарт Оросын талаас боловсруулж өгсөн 3 дугаар цахилгаан станцын техник эдийн засгийн үнэлгээг тэр бум гарган Еврогийн төсөл хийснийг манай тал үнэтэй байна гэж үзээд өөрсдөө дахин үнэлгээ хийжээ. Ойролцоогоор татвар нь ороод 918 сая еврогоор ТЭЦ 3 дугаар цахилгаан станцыг шинчлэх бүрэн боломжтой. Зураг төсөл үнэлгээнд дээрээ хоёр тал санал нэгтчихвэл 2023 оны 9 сараас ажил эхлэнэ. Энэ зэлийг Оросын холбооны улсын Иргэцийн банк санхүүжүүлнэ. Анх өгсөн санал нь бол нийт 326 сая евро та тэнцэх хэмжээний ийм үнийн санал өгсөн. ТЭЦ 3-ын өргөтгөл гэдэг маань өөрө 300 мегаватт цахилгаан эрчим хүч 500 гигакилокалор цаг дулаан үйлдвэрлэх юм ажил байгаа. Тэгвэл үнтэй байна гэдэг юм саналыг Оросын холбооны улс хөргүүлсэн. За ингээд тэх юм бол хэлцээр ингээд цааш өргөжлүүлээд явъя. 2023 оны 9 сарын 1 гэхэд бүх ажлын зургийг дуусгаад урчсан туслан гүйцэтгэгч нарыг шалгаруулад тендерийн EPC нөхцөл гэдэгтэй EPC гэрээний дээд үнийг эцэлэн тохирё гэсэн ийм одоо урчсан хэлцээр төрөөд явж байгаа. Улаанбаатар төмөр зам жилдээ 30 сая тонн ачаа тээвэрлж байгаа. Ер нь ачаал нь хүчин чадлаасаа давчихсан. Техникийн шинжил хийж энэ тоог 54 сая тоонд хүргэх цаг үеийн шаардлага байгаа. Ер нь манай улсын эдийн засгийн хөгжлийн нэг саад тушаа төмөр замын хүчин чадал цаг үеэ дахин шинжлэгдэж чадахгүй байгаагийн хэлчгэд нэг их хэлсдэггүй. Зөвхөн техникийн шинжил хийгдчих юм бол манай улсад ашигтай гэхээс илүүтэйгээр Оросын холбооны улсад ч гэсэн хятад руу бараагаа гаргах хамгийн дүт зам. Ийм төмөр замын хүчин чадлыг нэмэгдүүлэх шаардлага хин хиндэ хэрэгцээтэй шинжилэл. Улаанбаатар төмөр замыг одоо тодорхой хэмжээний хүчин чадлыг нэмэгдүүлэх хос төмөр зам буюу 280 км хэсэгт нь өртөө зөрлөг давхар одоо хос төмөр зам барих байгуулах замаар өнөөдөр Улаанбаатар төмөр замын одоо хүчин чадалтай тулцсан 30 сая тонн одоо жилийн хүчин чадал. Энэ одоо хүчин чадлыг 54 сая тонн болгож нэмэгдүүлэх гэсэн асуудал байсан. Үүнийгээ бас Оросын талтаас тодорхой хэмжээнд хавдгарч хийж хэрэгжүүлэхээр бас ойлголцож байна. За мөн одоо зүүн босоотын хэлхэд Ирээн цав одоо Чавлсангийн төмөр замын шинжилгээ ажилтнаас Улаанбаатар төмөр замтай хамтарч ажиллах Оросын талтаа. За мөн одоо бас бид Ханги мандлын Зүүн Баян Ханги мандлын төмөр зам барьж байгуулж байгаа. Үүнийг одоо бас Зүүн Баян Сайн Шандын төмөр замыг бид сайжруулж байж шинчилж байж үндсэндээ бол Хангийн Зүүн Баян Хангийн одоо төмөр замаар очиа явах бололцоо бүрдэх юм. Тийм болохоор Оросын талтайгаа бас одоо ярилцаж ойлголцох хэрэгтэй байсан. Энэ тал дээр бас хамтарч ажиллаж Сайн Шанд Зүүн Баян гэж чиглэлийн төмөр замыг одоо ихчлэн одоо шинжилгээр бид бас ойлголцлоо. Манай улс 90 сая толгой малтай. Үүнийхээ тодорхой хувийг бид нар дотооддоо хүнсэндээ хэргэлдэг. Харин 20-25 сая толгой малыг жилд үйлдвэрийн аргаар бэлтгэж экспорт нь гаргах бүрэн боломжтой. Харин Монголын ноолуурын бүтээгдэхүүн хэдийн олон улсын стандартыг хангачихсан. Хөдөө аж ахуйн салбарын гол брэнд бүтээгдэхүүнээ Оросын зах зээлд нийлүүлэх хүсэлттэй байгаа гэдгээ илэрхийлсэн. Гол нь нөгөө л хит өндөр татвар, хилийн 20 цэрийн дэглэм саад тэг болсоор өнөөдрийг хүрчээ. Ялангуяа Оросын холбооны улсад экспортод гаргахад Оросын холбооны улсын гайлийн татвар маш өндөр байдаг. 50%-тай. Тийм учраас энэ засгийн газар хоорондын хуралдаан дээр бол одоо бид нэр Монголын одоо хоёрхан бүтээгдэхүүнийг голлож одоо экспорт нь гаргахад та нар бол анхаарч үзээч, гайлийн тарифын хөнгөлтийг үзүүлээч гэдэг асуултыг хөндөж тавилаа. Энэ бол нэгдүгээрт бол мах махан бүтээгдэхүүн, хоёрдугаарт одоо Яманы ноолуурын бүтээгдэхүүн эдлэлийг экспорт нь гаргахад бол хөнгөлтүүлээч гэсэн асуулт тавьсан.
Орсын албаны улс татварын ийм өндөр босготой зэрэгцээ малын шүлхий өвчнгүй улсаас мал авна. Экспортонд гаргах малын махыг үйлдвэрийн аргаар бэлтгэж, олон улсын стандартыг хангасан байх ёстой гэдгээ. Яг энэ шаардлагаар бол манай нутгаас Орос руу шаардлагыг нь хангаад гаргах малын мах бараг үгүй. Өргөн удам нутагтаа Монгол орны хувьд шүлхий өвчин огт байхгүй орноос гэхээс илүү шүлхийгүй эрүүл бүсээс бэлтгэсэн гэж тавигдах нөхцөлийг арай уян хатан болгох саналаач хэлж байсан. Мөн Оросын албаны улсаас манайх мал сүргээ эрүүлжүүлэх вакциныг авдаг. Үрчлэн сэргийлэх тарилгаа нийлүүлж байгаа бол эргээд малын мах экспортлох худалдааны түншрүүе гэдэг асуудал яригдж байсан юм. Оросод Монгол малын махны хэрэгцээ өнөөдөр өндөр байна. Төвийн, Москва орчмын хотуудад биш юм аа гэхэд Ирхүү, Улан Үүд тавцаа Монгол малын махыг экспортнд гаргаад байхад манайдаа ихний ээлжинд боломж гэсэн. Гол нь үүд халгаа нээж гарц гаргалгаахаа олох нь том даваа болчгоод байна. Манай улсад Оростой хамтарсан судалгаа шинжилгээний 3 төсөл хэрэгждэгэ. Тус бүр нь 85,000 долларын санхүүжилттэй. Үүнээс гадна хамтарсан сургуулийг нийслэлийн сонгон арганд дүүрэгт байгуулах тухай сая яригдлаа. Үүнээс гадна 5 аймагт орос хэлний багш ажиллуулах тухай ч хэлцээ. Сүүлийн жилүүдэд Монголоос Оросын албаны улсаас сурах оюутны тоо нэмэгдэх болсон. Үн төлбөрийн хувьд харьцангуй хямд байдалж үүнд нөлөөлсөн болов. Тэтгэлгээр суралцах оюутны тоо ч өссөн. Харин хуралдааны үеэр яригдсан 2 их сургуулийн тусгай зөвшөөрлийг сунгах тухай Оросын талын хүсэлтэнд гадны хөрөнгө оруулалттай бусад орны сургуулиудад тавьдаг шаардлагаал мөрдлөг болгоно гэж манай тал байр сууриа илэрхийллээ. Хааны эдийн засгийн сургуулийн салбар сургуулийн өнөөдөр Монгол Улсын үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ сургуулийн цаашдаа одоо яг сургуулийн хийх үйл ажиллагаа анх чиглэлээр хөтөлбөрийн шинжилгээлт болоод оюутны тоон дээр илүү анхаарах шаардлага бий. Эрхүүгийн төмөр замын дэд сургуулийн хувьд бол одоо энэ тухайн сургууль бол Улаанбаатар хотод бол төлөөлөгчийн газар гэдэг статустай яваад байгаа. Үнэхээр дэд сургуулийн хэмжээнд ажиллах одоо шаардлага байгаа. Тийм учраас тэр хэмжээнд хүрч ажиллаж чадах гэдэг ийм шаардлагыг энэ бол хуулийн өрөөнд тавьж байгаа шаардлага. Энийг бол Оросын шинжилгээний дэд үзэсгэлэн бол хүлээж аваад энэ асуудал дээр ойрын хугацаанд арга хэмжээ авах хэрэгтэй гэж илэрхийлсэн байна. 162 дугаар сургуулийг мөн хамтран сургууль болох чиглэл дээр нь хамтарч ажиллая. За чадвал 23 оны 9-р сар буюу ирэх хичээлийн жилээс эхлээд 1-4 ангиас эхлээд бол тодорхой орсын хөтөлбөрүүдийг оруулж ирье. Түүндээ бол энэ Оросын албаны улсын гэгэрдийн яамны зүгээс бол багшлах болсон учраас сургалтын хөтөлбөр сургагч зэрэгээр одоо хамтарч ажиллах болох юма гэдэг ийм байдлаар өнөөдрийн байдлаар бол засгийн газрын хоорондын комиссийн хуралдааны үйлээрээ тохиролцлоо. Манай улсад Оросын албаны улсын хөрөнгө оруулалттай 900 гаруй аж ахуй нэгж 2021 онд бүртгэлтэй ажиллаж байсан. Энэ тоо харин сүүлийн үед өссөн байна. Цаашдаа ч өсөх хандлагатай байгаа. Улс төрийн нөхцөл байдлаас шалтгаалаад Монголын зарим бүтээгдэхүүнийг экспортлох мөн эргээд Оросын хөрөнгө оруулалт Монголд нэмэгдэх боломж байгааг дурдж байсан юм. Ковидос өмнө Оросын хөрөнгө оруулалттай 904 аж ахуй нэгж Монгол улсад байгаа гэсэн бүртгэл байдаг л да. Энэ тоо өөрчлөгдсөн нь нэгд хоёрт Монголын талаас бас Оросын компаниудыг Монголд оруулж хөрөнгө оруулалт хийж хамтарч ажиллаач гэдэг хүсэл тавьж байна л да. Монголд байгаа аж ахуй нэгжүүд нэмэх боломжтой мөн. Тийм, нэмэгдсэн байна. Одоохондоо манай тооцоогоор 92,000 гаруй нэгж одоо эдийн засгийн ажиллагаа явуулж байна. Түүний дотор томоохон, хамгийн чухал томоохон хөрөнгө оруулалт байгуулагын тоо ихсэж байна, өсөж байна. Маш их таатай байна. Ийм учраас юуны дөрөнд манай стратегийн төлөвлөлийн дотор шинэ нөхцөл байдалд хамгийн чухал бол одоо Монголын экспорт нэмэгдүүлэх. Монголын экспорт нэмэгдүүлэхийн тулд тариф юуны галийн тариф, галийн татвар одоо бүрэн тэглэх хэрэгтэй гэж би бодож байна. Ийм учраас худалдааны төлөөлөгчийн газрын хувьд гэсэн манай засгийн газрын агентлаг бүх хөдөө сайт яам хүчээ нэгтгээд энэ асуудлыг одоо маш шүрхэ шийдвэрлэх хэрэгтэй гэж бодож байна. Найдаж байна. Баярлалаа. Үзэгч таны харж байгаа яг энэ дугуй танхимд нэгдсэн хуралдаан явагдсан. Нэгдсэн хуралдааны уур амьсгалын онцлогийг ажиглаад үзчихэд Оросын талаас энийг бид нэр зөвшөөрнө, зөвшөөрөхгүй гэдэг асуудлаа ярихад за тэгвэл бид нэр
протоколыг яаралтай байгуулахгүй аль эсвэл ойрын хугацаанд захимаар хуралдаж асуудлыг аль болох ашигтай байдлаар бие биендээ харилцаа ашигтай байдлаар шийдвэрлэе. Энэ удаагийн хуралдаан нар шийдэгдсэн бас нэг нааштай гэж хэлж болох асуудал бол манай махмахан бүтээгдэхүүн за мөн дээрэс нь ноолуурын бүтээгдэхүүнүүд Оросын улбааны улсын зах зээл дээр гаргахад тодорхой хэмжээний өндөр татвартай байдаг үүнийг 2023 оноос тодорхой үе шаттайгаар бууруулах дээр Оросын зүгээс одоо дэмжиж ажиллана гэдгийг хэлсэн. За энэ бүх яригдсан асуудлаар засгийн газрын комисс хоорондын хуралдаан нар хилцэж талууд протоколд гарын үсэг зурлаа. Орос Монголын 50-50% байгаа төмөр замын асуудлаар одоо хөрөнгө оруулалт Улаанбаатар төмөр зам байдаг. Энэ дээр хөрөнгө оруулалтыг хийх чиглэлээр бас санаалцлага ярьсан. Тэгээд цаашдаа энэ чиглэлээр хоёр яамны хооронд тодорхой асуудлуудаа ярилцаж шийдвэрүүд төрнө гэж одоо итгэж айдж байгаа. За үүнээс гадна 2019 онд Монгол Улсын ерөнхийлөгч хүрэлцэх ерөнхий сайд байхдаа одоо Орсын холбооны улсаас Бүгднайрамд Хятад ард улс руу явж байгаа хин хоолооны асуудлыг нэлээд гүндэж анх ярьж харилцаа ойлголцсон санаж бичиг зурж исэн бол одоо гурван улсын ерөнхийлөгчийн хүрээнд энэ асуудлаар дэмжигдсэн энэ ажлаа мөн одоо эрчимжүүлэгч чиглэлээр ажиллах ар одоо болгож улам л ажлыг эрчимжүүлэх талаар мөн энэ чиглэл ярилцлаа. Монголын талаас шатхуун тослох материалын нийлүүлэлтийг нэмэгдүүлэх хүсэлт тавьсан. Тухайлбал дизель түлшний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх тал дээр онцгойлон анхаарч өгөхийг хүсэж байна. Газрын тосны нийлүүлэлтийн хэмжээ өмнөх оны хоос 60% өссөн гэдгийг энд хэлэх нь зүйтэй болов. Дизель түлшний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх саналыг мөн тавьсан. Энэ асуудлаар ирэх 12 дугаар сард тодорхой шийдвэр гарна. Үүнээс гадна сансар судлалын салбар дахь өмнөх хамтын ажиллагааг дахин сэргээж, Монголын анхны сансрын эмэгтэй нисгэгчийг бэлтгэх тал дээр хамтран ажиллахаар тохирлоо. Боловсрол, соёл, эрдэм шинжилгээ, судалгааны салбарт хамтын ажиллагаа өмнөх уламжлалын дагуу үргэлжилнэ. Спортын салбарт ч мөн ялгаагүй. Манай талаас уулзалт бүхэн дээр яригдчих байсан. Хоёр улсын хооронд хийгдэж байгаа худалдааны импорт экспортын тэнцвэргүй байдлыг засах тал дээр зүгээр яриад суух биш, холбогдох албаны хүмүүс идэв гаргаж ажиллана, хугацаатай үүрэг даалгавар өгч ажиллаулна гэснээр энэ удаагийн худалдаа эдийн засгийн шинжилгээ ухаан техникийн хамтын ажиллагааны Монгол-Оросын засгийн газар хоорондын комиссийн 24-р удаагийн хуралдаан өндөрлөө. Москвад удаан хугацаагаар амьдарч байгаа хүмүүсийн яриагаар сүүлийн үед энд барааны үн огцон өсчээ. Гэхдээ зарим нэр төрлийн хүнсний бараа Монголд хүнээс хямд бас чанартай гэж байлаа. Харин электрон барааны үед Монгол руу захиж ахуулсан үн өртгийн хувьд хямд тусч байгаа талаар хэлж байсан. Ялангуяа сүүлийн үеийн гар утасны шин захуурыг худалдаа авъя гэвэл Монгол руугаа цагтаг. Оросод бид нар Twitter, Facebook-ыг ашиглаж чадахгүй байсан. Захим хэрэглээний хяналт сүүлийн үед маш өндөр чанга болсон гэж байлаа. Оросын албаны улсад ажиллаж байсан гадны хөрөнгө оруулалттай компаниуд ихэнх нь гарч явсан. Зарим нь нэрээ өөрчилж, өмчлөлийн хэлбэрээ өөрчлөөд үлдсэн ч гэж хэлж байсан. Үндэснийх нь том үйлдвэрүүд хоригоор шалтгаалan жигд доктортой ажиллаж чадахгүй доголдсон. Орос энэ жил 150 сая тонн үр тариа хураа авчээ. Хоригоос үтэн Оросууд өөрсдөө бүхнийг үйлдвэрлэх бодлого баримталж байгаа гэж байсан. Ажлын байрны олтоц харилцан адилгүй. Тэтгэврт гарсан иргэдэж үргэлжлүүлэн ажилуулах тал дээр аж ахуй нэгжүүд нь илүү санаачлагтай ажиллаж байгаа нь үйлчилгээний газар бүрт анзаарэгдэж байсан. Үйлчилгээний газрууд үндсэн бүтээгдэхүүнээс гадна хэр хурдан шуурхай, үйлчлүүлэгчийн 5 тух хэрэгцээг хангаснаас шалтгаалan нэмэлт төлбөр буюу бидний ярьдгаар цайны мөнгөө үндсэн төлбөртөө багтааж авдаг шин жишг зарим цоогийн газар тогтсон бидэнд сонь санагдаж байла. Энэ жилийн үед Оросод харьцангуй дулаахан өвөл болж байгаа гэд явсан газрын энгийн мэдээллийг сонин болгож товч хүрэхэд ийм байна.